Сайн байцгаана уу? За, ингээ гурван бүдүүн хамтлаг байна. Та бүхэнд өдрийн мэнд хүргэе. За, тэгээ 9 сарын 1 босож байна. Бүх сурагчдаа, бүх оюутнууддаа бас хичээлийн шинэ жилийн баярын мэндийг хүргэе. За, тэгээ одоо хичээл сургууль орох гэж байна. Замын хөдөлгөөн ихсэж байна. Тэгээ тийм учраас одоо манай ялангуяа хичээлийн бага насны хүүхдүүд маань, бага ангийн хүүхдүүд маань харгалзах хүнтэйгээр бас замын хөдөлгөөнд оролцож зам гарцаар гарахдаа болгоомжтой гараарай. Манай жолооч нар ч гэсэн бас зам гарцаар гарахдаа хүүхдүүддээ болгоомжтой хандаарай гэмээр байна. За, дээрэс нь мэдээж хөдөлгөөний аюулгүй байдлыг бол сурагчид, оюутнууд бүгдээрээ сайхан ягшин биелүүлээрэй гэж та бүхэндээ бас анхааруулж байна. За, ингээ мөн одоо скутер, дугуй, суран тий одоо сүүлийн үед одоо хэрэглэж байгаа манай хүүхэд залуучуудын хэрэглэж байгаа тэр цахилгаан дугуй. За, энэ бүхнийг та бүхэн бас хэрэглэхдээ бас хамгаалах малгай тий. За, одоо тохойвч, өвдгөч одоо юу гэдэг бүх одоо хэрэгслийн сайхан хэрэглээ замын хөдөлгөөндөө бас өөрсдийнхөө төлөө бас аюулгүй байдлаа бас хангаад бас замын хөдөлгөөнд бусдын төлөө тий бусдын бас замын хөдөлгөөний дүрмийг ягшин биелүүлж оролцоорой. Ингээ та бүхэндээ хичээлийн шинэ жилийн баярын мэндийг хүргэе.